Чин зоргийн дуул асар хүчтэй бүхнийг захирахч далайн эзэн Тэнгэр эцэг минь уу. Амьд бүхний эх болсон үзэгслэнг цогцлоогч болор мэт тунгалаг усан ижий минь уу. Аз жаргалын үндэс мөчр болон нахаалсан үрийн саяа минь уу. Зүрх сэтгэлд орших хайрын дүл мөнхөд асах гэгээн тэмүүлэл минь уу. Орон зай мөч тохиол бүрт тунхаглан оршсоор байна. Хүмүүн бидний туулж өнгөрүүлсэн өчвөр бидэнд олон баримтыг үлдээжээ. Газар шорондоо эх дэлхийд. Шинэ энэ зуны онноса дээд тэнгэрээс саяат монголчуудаас гарлаа. Энэ зууны эрхэмлэх зүйл бол ус. Амьд амьтан болгоны дээд оюун ухаанд хүмүүн та шим ертөнцийн эх булаг болох амьдрал тэтгэгчээ ухамсарлан ойлгож байна. Уснаас амьдрал үүссэн. Ус, агаар, амьдрал. Бид юуг хамгийн ихэнд ухаарж ойлгох хэрэгтэй? Их дэлхий минь гайхамшигт яваач юм билээ. Амьд бүхнийг амьдруулагч, агуу амьд биет их хүний бие луга адил юм та. Бидний өвөгдөөс үеийн үед их дэлхий газар нутгаа дээдлэн шүтэж ирсний нууц юунд оршиж байна? Хүний биеийн 70% нь ус. Хүмүүс бид төрөхдөө усанд төрж, насан эцэслэж хорвоогоос явх хүртлээ усаа хэрэглэж, усаа усаар байгаад л явдаг. Их дэлхийн нийт гадаргуун 75% нь ус байдаг. Хүний тархины бүтцийн 85%-ийг ус эзэлдэг. Манай ертөнц бол энерги мэдээллийн ор юм. Маш том нэг супер компьютер гэж ойлгох ёстой. За эндээс энэ энерги мэдээллийн оронгүй одоо бүх зүйл бол хүн бол өөрөө мэдээлэл дамжуулагч, мэдээлэл үйлдвэрлэгч, мэдээлэл тээгч ийм үүрэг гүйцэтгэж байгаа. За энд бол байгалийн одоо бүхэл эдис
бүх юмд бол мэдээлэл хадгалалттай байдгийг энэ цаг үеийн шинжилгээ нэгэд байгаа юм аа. Тэгвэл зэрэг мэдээллийг бол хамгийн их дамжуулдаг, хадгалдаг энэ шанар нь бол усанд байдаг. Ийм ч учраас монголчууд усны тухай бол маш эртнээс дээр үес маш одоо чандад нь хүрч ойлгож ирсэн үндэстэн. Монголчууд бол аливаа юмд олон янзын хуулийн зүйлт заалтууд бичээд байдгүй. Энэ ямар учиртай вэ гэхээр ерөөсөө л тэр экстетсийнхаа дээд оюун ухаанд хүрч нээсэн юмыг амнаас ам дамжуулан үлдээдэг. Тэгээд ард олондоо бол үндэснийхээ хувьд ерөөсөө сэргэн мандж байгаа 13 дугаар зуунд бол монголчууд үндэснийхээ хувьд гэгээрсэн үндэстэн байдаг. Тэгээд монголчуудын хувьд бол одоо хоорондоо бол тунгалаг сайн байцгаана уу гэж мэдлдэг. Энэ тунгалаг бол сэтгэлийн одоо хэрэгөө тунгалагыг хилнэ. За усыг бол дандаа ингэхтэй устайгаа айлтгаж үздэг. Ус маань одоо тунгалаг байх болонгартай байх гэж хэлдэг. Ер нь усгүй зүйл гэж байхгүй. За жишээлбэл одоо манай монголчууд бол таван махбодын онлгоод ингээд сайхан онд мэднэ. Энэ бол одоо шороон дээр газар даар одоо модо төлөөд шороо мод махбод мод нь ингээд асаад гал болдог, гал махбод, гал мод махбодынхаа дээр төмөр тоогоо тавиад төмөр махбод төмөрнөө дээр ус ингээд цагаа хийгээд уудаг шүү дээ. Монголчууд бол байглаас юу ч авсан дандаа зөвшөөрөл авдаг юм үндэстэн. Тэгээд энэ хоёр хүн ч гэсэн хоорондоо нэг юм өгч явуулцахад талархал илэрхийлдэг л байгаа адил ийм соёлд хүрсэн үндэстэн байсан юм а. Энэ соёл бол зөвхөн 800 нар биш 7-8 мянган жилийн өмнөөс ерөнхийдөө ингээд энэ ёс заншлууд ингээд тогтсон байна гэдэг ойлголт одоо бол батлагдж байна. Хүн төрлөختний өмнө ерөөсө туйлын зорилго нь бол орчлын ертөнцийг бүхэлд нь таны мэдэх. Тэгээ яах гэж таны мэдэх вэ ёстой вэ гэхдээ зэрэг хүн төрлөختн чинь амьдрал шилдэх ёстой. Орчин үеийн энэ өндөр дээд түвшний соёл иргэн шил чинь энэ хэвээрээ одоо дээшээ нэх дэвшээ тол явуудгүй маа гэхэд ядаж энэ түвшиндээ бол үлдэж шасрах ёстой байж тээ хадгалагдах ёстой байна. Тэгээ энэ үднээс байгаль орчны асуудал нөгөө хүн төрлөختний оршин байгаа нөхцөл боломж шин байгаль орчноор тодорхойлогдож байна шүү дээ. Тэгээ энэ нөхцөлд бол энэ байгаль орчныг хамгаалах, ариулах асуудал бол үнэхээр амин чухал одоо асуудал болж тавигдсан. Дэлхийн одоо оюуны дээд түвшинд за философийн хүрээнд хэлсэн асуудал бол одоо бол байгалыг ашиглахтай ерөөсөө биш. Одоо байгалыг ташин шүтгтэй гэж одоо яг хэлсэн байгаа шүү. Энэ шинжилх ухааны бүх салбаруудаар болон ер нь олон улсын улс төрийн бодлогын хүрээнд том том прогнозууд хийгдсэн, үнэлгээ дүгнэлтүүд өгөгдсөн. Тэгээ энэ үнэлгээ дүгнэлтийн хамгийн гол нь бол одоо би түрүү нь хэллээ. Байгалыг ашиглахтаа одоо асуудал байхгүй. Ашиглах гэвэл дээр ердөө сүлмөд тайчихд бол зүгээр техникийн асуудал байна. Одоо бол байгалыг тахин шүтгэхтэй, шүтэн биширэхтэй асуудал болсон гэж. Тэгэхээр яг уламжлалаараа бол байгалыг тахин шүтдэг, шүтэн биширдэг ийм одоо улс үндэстэн бол монголчууд бидл байгаа шүү дээ. Тэг. Энийг бол эргэж маш сайн санах хэрэгтэй байна. За наадсах нь ихэд одоо дэлхийн усны асуудал бол маш хурцаар одоо тавигдана. Мөн одоо философийн хүрээнд ерөн шинжилх ухааны нийт хүрээнд бол одоо хамгийн үнэтэй минерал бол цинк ус болсон. Алт биш, зээс биш, сайр биш, нүүрс биш. Ердөө л одоо цинк усны нөөс бол хамгийн үнэтэй минерал болсон. Дэлхий дээр бол уснаас их юм байхгүй гэхдээ тэр чин дандаа давстаа далайн ус байгаа. Цинк усны нөөс маш бага. Тийм учраас ямар ч нийгэмд, ямар ч үед ус бол хамгийн эрхэм асуудал байх болно. А би зөвхөн хүний эрхийн мэрэгчлэлтэй хүний хувьд усыг эрүүл мэндтэй холбож ярих нь бол нэг талаар их энгийн, их энгийн асуудал. Нөгөө талаар одоо тэр болгон хүн мэддэггүй асуудал. Ус хэрэгтэй гэдэг мөртлөөс хүний эрүүл мэндэд ямар холбоотой, ямар үрэсэлтэй болохыг төдийлөн анзаардаггүй. Хүний биед усны дутагдал орох юм бол хүн үхлийн аюулд нэрвэгдэж ирдэг. Тэгэхээр зэрэг одоо хүний биеэр урсаж байгаа цус бол нэг усны байгаль дээр байгалыг тэжээж байгаа устай яг агаар нэг. Тэгж хүмүүс ойлгож сэтгэх юм бол хүн эрүүл мэндийнхаа төлөө анхаарах ёстой гэж бодож байна. Ус бол нэг талаар чандмын эрдэнэ, нөгөө талаар үе олон хүнийг
хөнийг чадвартай зэвсэгч болж. Би одоо хүн амаа эрүүл байхын тулд энэ бол цэвэр нийгмийн асуудал болж. Зөвхөн эмч хүний асуудал биш, нийгмийн асуудал. Агаар нь цэвэр байх ёстой. А усан цэвэр байх ёстой, хөрсөн цэвэр байх ёстой. Сүүлийн үед зүрх судасны өвчин уснаас одоо нөлөөлөж байна. Ус бол зүрх судасны өвчин үүсгэх, зүрх судасны өвчнөөс сэргийлэх нэг хүчин зүйл болж байна гэж үздэг болсон. Тийм, усны асуудлыг бол усчилсан хөгжлийн хэмжээнд авч үзэх ёстой. Ус үсээр нь, тийм ээ. Баруун бүсэд одоо хэр зэрэг өмнөний усны найрлага нь ямар байна? Зөвхөн бүсэд ямар байна? Тэр хоёр бүсийн хооронд ямар өвчин илүү байна, тийм ээ? За, тэр өмнөний усны найрлагатай холбоотойгоор зүрх судасны өвчин нь одоо их байна уу, бага байна уу? Тэдгээрийн хоорондын хамаарал асуудал хэрэгтэй. Үүнийхээ үндсэн дээр бодлогоо боловсруулж, одоо өмнөний усны үтсийг одоо хүний эрүүл мэндэд зохистой хэмжээгээр одоо найрлагыг өөрчилж болно. Энэ бол одоо аливаа улс орны иргэдийнхээ төлөө хийх ёстой ажлын нэг гэж бодож байна. Агаарын бохирдол бол хөрсний бохирдолтой шууд хамаарлалтай. Усны бохирдолтой шууд хамаарлалтай. Амьсгалаар орсон хүнд металлын ч юм уу ортой одоо химийн нэгдлүүд судасны хананд оршиж одоо наалддаг, хоримтлагддаг. Тэрнээс болоод одоо эмэгтэй хүмүүс болдог өвчлөлдөг. Тромбофлебит гэдэг вений судасны бөгдрөл болж байна. Агаарын бохирдол их байсан газар судасны одоо бөгдрөл үүсэж байна. Зүрхний шилдээс үүсэж байна. Энэ бол аль хэдийн эрдэмчдийн судалгаагаар одоо нотлогдсон зүйл дээ. Тийм учраас усныхаа найрлага ямар байна уу? Үндний усанд хэрглэж байгаа үндснийхээ усанд хэрглэж байгаа усан цэвэр байна уу? Бохир байна уу? Өөрийнх нь эрүүл мэндэд зам хийлж байгааг үг одоо мэдэж асуудал дэвшүүлж одоо тэр усны одоо найрлага үтсийг өөрчлөөх эрүүл мэндэд зохистой болгохдлаар шатраасан арга хэмжээ авах шаардлагатай гэж үзэж байгаа юм да. Дэлхийн ертөнцийн дараах хүний хөгжлийн мохотол өнөөдөр шинэ нэгэн зууны онол төсөөр зам хайж зөвхөрсөн ийм үгүүд ярилцжээ. Уг нь хүмүүсийг хөгжил өнөөдөр одоо электроник юу гэдгийг сансар ийм бүхний хөгжил гэж ойлгож байгаа боловч ийм бүхэн бол аюулгүй хөгжил. Монголчуудын өвөг соёл бол амьтэй зүйл дээр л энэ хөгжил гэдэг зүйлийг ярьдаг юм боломжтой. Тийм учраас өнөөдрийн тэр амин утга, тэр хөгжлийн утгыг зөвхөн хүн дээр гэж, хүний тул хөгжлийн утгаар гэсэн гэж ийм санаа байна. Өнөөгийн энэ хөгжлийг хүн дээр нь, дэвшлийн нэрэн дээр нь, дэвшлийн байгаль дээр нь гарч энэ гурамсан хөгтгөөнаар цаг үе үнэлж дүгнэхгүй байгаагаас өнөөдрийн гам шиг боруугүй бүхний шалтгаан үүсэн юм болов уу гэж үргэлж бодож байна. Монголчуудын маш эртний хуучин онол сэтгэлгээнүүдийг гаргаж тавих энэ цаг болсон. Энэ бол өнөөгийн эртний байдал. Мянган болгоны монголчууд эхэлсэн дэлхийн түүхний өмнөх мянганыг энэ тоолд ихний мянган жилийн жишээлбэл Моолдун агуу их гүрний байгуулж эхэлсэн. Тэр их ижил нь одоо Евроазийн Уудын газар нутгийн эзэлж хүмүүд сэрээс дүүхтэй бол 2000 жил Чингис хаанаар сэрж 2000 жилийн агуу их сууд тэргүүний Чингис хаан гэж дэлхийн судалгааны төвөд багтад багцсан дүүхтэй. Энэ шинэ мянгад эхлэх нь магадгүй тэр шинэ 900-ны онлыг хайж байгаа хүмүүс Монголын эртний маш хүчин тэр агуу их цэцэн мянганы сургаал явдаг гаргаж тавихаас хилж байж магадгүй гэж бичдэг. Монголчуудын энэ урамсан эрдний нууцыг дэлхийн дахинд тунгаглаж тэр амин хөгжлийг зарлан бүтээх зогслоо хэрэгжүүлэх ажил чухал гэж ингэж бодгоч. Монголчуудын тухайд анхаарах нэг юм бол чиний эрдний монголчуудын дөрвөн үлдэрийн тахилттай өдөр шөнө уртсаж боловсдог тэнцдэг энэ дөрвөн хугацаанд
Хүлдэртан эхэлж, тагилхан хийдэг. Тэр дөрвөн өдөр нь ч гэсэн агуу их өөрчлөлттэй амьд бүхэнд өдөр тэр их нөлөөллийг бидний өвдөдөөс мэдж мэдэрч дахиж сүтэж байсан байх юм шиг эргэн зэргээр хэрэгжүүлэх шаардлага байна. Тийм учраас энэ харийн одоо энэ янзрын ийм юмасаа чөлөөлөгдөж өөрийн ухаанаараа өргөн олон түмэн маань нэгэн энэ ажлуудыг хийдэг сайн сүм гэж үнэж боддог. Нөгөө талаар энэ бидний өвдөдөөс одоо ийм үүлийг харах нь гэдэг бодхоос эмээдэг. Энэ газар дэлхийн байгалийн байдлаар хөнөөж байгаа, хүн хүнээ хөнөөж байгаа, хүн хүмүүсийн харилцаа аимшигтай хэмтэрсэн, араа түмлэг, амтлэг энэ шинжилгээ төгсөн энэ гамшигыг илаар суулгаад монголчуудын итгэхийн ухаан гайхамшигтай үдөө үүд гэж ингэж бодож байна. Тэгэхээр мөнгө тэнгэр гэж юу хэлнэ? Энэ бол хүний тархинд тодорхой агуу их ертөнцийн хүний тархинд тодорхой гудамжлал хэлийг хэлдэг энэ эртний монголын ухаан байна. Жишээлбэл миний одоо мөнгө тэнгэр их чинь одоо миний өвгдөд аав ээжийн их удамжсан тэр ухаан. А тэр бүх үл үеэрээ миний тархинд ингээд хадгалагдаж надад заяа төрдөг. Би тэдний царай зүсийг авч төрдөг материал чанартай бол тэдний ухааны өвөлдөж төрдөг ийм хийдэм одоо удамшаа. Тэгэхээр өнөөдөр мөнгө тэнгэр гэдэг бол өвөгдөөчийн ухаан надаар ирлээ. Надаас хойш бас миний үгүй хойчд мөнгө удамшгүй ийм ухааны учир бас би гэдэг ийм бурхныг хөгжүүлэх, би гэдэг хүний итгэлтэй болох, би гэдэг хүний чаргалтай болох энэ зам бол Монгол төрөө, Монгол эхэрнөө, Монгол хүнээ хөгжүүлэх, дэмжүүлэх, дэвшүүлэх ийм л гайхамшиг гэдэг би хэлмээр байна. Монголын ухаан, өвөгдөөчийн баялаг, түмэн түмэнд төрсөн бүхний нэг нэгэнд итгэж байх болтугай гэдэг нэлэгтэй өгөөний энэ хэдэн үгээр өндөрлөё. Улс молекулын төвшөнд ДНК-гийн ромгийн загварыг үүсгэдэг. Хэрвээ ус байгаагүй бол ямар ч ромог байхгүй байсан. Тархины үндсэн хэсэг нь ус байдаг. Ус болон тэрний молекулууд маш хөнгөн хөдөлгөөнтэй байдаг учраас тархины ой санамжийн нэг хэсгийг бүрдүүлдэг. Тиймээс тархинд мэдээллийг боловсруулах ажиллагаанд ус оролцдог юм. Зүрх, уушиг, булчин эсвэл тархи гээд биеийн эрхтнүүдэд жирийн туршилт хийхдээ бүгдэнд нь ус байдгийг олж харна. Та нарын харж байгаа бүхэн ус юм. Бидний толгой мөн усаар дүрсэн байгаа. Бидний биед уснаас өөр онцгой сонин зүйл гэж огт байхгүй л дээ. Усны химийн бүтцэд зүй ёсоор хамгийн их анхаарал тавих ёстой гэсэн үзэл бодол байдаг. Харин энэ бүхэн худлаа гэсэн мэдээлэл хамгийн ихээр шуугиан тарж байна. Усны бүтц нь химийн бүтцээсээ хавьгүй чухал байдаг. Усны бүтэц гэдэг энэ түүний молекулууд яаж барьсан тухай ойлголт юм. Усны молекулууд хэрхэн бүлэг болон нэгдэж байгааг бид харж байна. Энэ бүлгүүдийг глаз зэрэгч нэрлэн чухма глазрууд нэг усны сана хойно болдог гэсэн таамгийг эрдэмтэд дэвшүүлжээ. Ус харсан, сонсон, мэдэрсэн бүхний энэ глазрууд дээр соронзон хэлсмит бичиж явна. Шухам Гластерийн бүтцийн доктортой байдал нь ус мэдээллийг тогтон хадгалах чадвартай гэсэн таамгийн дэвшүүлэхэд хүргэсэн юм. Магадгүй усыг өөр хаанч байхгүй хосгүй үнтэй компьютер гэж хэлж болох юм. Компьютерийн ой санамж гэсэн үг. Мэдээллийн ой санамж. Энэ бүхэн ямар зохион байгуулалттайг бид мэдэх ёстой. Яг л цагаан толгой гэсэн үг. Төсөөлөд үзье л дээ. Энэ хүн. Харин энэ ус байна гэж бодъё. Энэ усанд маш олон төрлийн мэдээлэл агуулагдж байгаа. Хэрвээ энэ усыг хүний биед оруулбал
Хүний бие энэ мэдээллийг шингэн. 21-р зуунд цэнгэг ус олон улсын өсөргөлдөөн ширтгэн болж мэднэ. Одоо ч гэсэн ус аажмаар улсрын ард түмнүүдийн хооронд болдог улс төрийн эрэг хэлцээрийн үндсэн сэдв болон хуурч байна. Ус үгүй бол амьд бүхэн үгүй. Хэр удаан оршин гэж зоос! Үгүй, энэ бүгдээ их дэлхий хүсэхгүй байна! Хүсэхгүй байна! Хүсэхгүй байна! Шинэ 900-ны ойлголтыг та хэрхэн бодит байдалд нийцүүлэн ухамсарлан ойлгож байна? Бидний өвөг дээдэс үеийн үед байгаль дэлхий газар нутгаан дээдлэн шүтэж ирсний нууц юунд оршиж байсныг дэлхийн нийтэд цаг үед нь тохируулан бэлэг ухаанаар сэрсэн хаад, ноёд, ард иргэдээс ахуулаад хэрэгжүүлэн амьдарсаар ирсэн энэхүү ариун их гүн ухааныг хойч үе бид ухан ойлгож амьдралд хэрэгжүүлэн үнэнд тус хуйц сургаал баримтыг тусган авч огцоог нь тайлж түмэнд түгэн өвөг дээдсийн үлдээсэн байгалийн ухааныг өвлөн залгамжилж хойч үедээ үлдээх нь үр хүүхдүүд бидний сэтгэл мөнхөд санах үйл хэрэг байх учиртай. Тэр дундаа дэлхий дээр амьдарч байгаа 7 тэрбум хүн болоод ан амтан болгонд хамааралтай үр хойчороо үеэрэн их дэлхий диважинд урт удаан амьдрах оюунлаг эрэнгэ бий болгож ухамсарлан агуу оюунлаг сэтгэлийн эринд амар тайван амьдралыг цогцлоож байгаль дэлхий ан амьтантайгаан ойрхон тэдний үнэмлэхүй чанарт суралцсан шинэ шинэ бүтээл гарган өөрчлөгдөх сайхан үе тохиол билээ. Их дэлхий хүн тантай адилхан. Европ, Аз хоёр уушгинд Австрал дэлүү, Африк элэг, Хойд Америк, Өмнөд Америк хоёр бөөрн болж байна. Монгол улс дэлхийн цохилох зүрхэн юм. Энэ бол бидний амьдарч байгаа амтай их дэлхий. Хүн төрлөختөн ан амтан, жигүүртэн шугууд, өвс ургамал, бүхий л амьд бүхнийг тэтгэж амьдруулж байгаа их үүсвэр болох ус химээх ариун аршааны их булаг их дэлхийн зүрхэнд өвөг дээдсийн хайрлан хамгаалж ирсэн Монгол улсын маань нутаг дэвсгэрт орших хаан хинтийн нуруу амин гурван сувгаас ихэн авч дэлхий дээр амьдарч байгаа амьд биет бүхэн оршин байна. Үний биеийн бүх эд эрхтэн амьдруулагч зүрхнээс цусан хангамжаа авах гурван судас байдаг шиг Монголоос ихэн авах гурван гол дэлхийг цэвэр усаар хангаж амьсгалах агаар бэлгэлж байна. Хэрлэн гол, онон гол, хатан туул гол, хаан хинтийн нуруунаас цэвэр усны ихэн авч хүн амьтан таван тэв 6 айс авд хуваагдан амьдарч байгаа их дэлхий минь ангир ургаан амлуулах ичий билээ та. Бидэнд харагдах байгалийн бүхий л сайхан бүхнийг тэжээж амьдрах аршаан амьсгалах агаар нь болж агуу энэрэл хайраар биднийг нь тэтгэж байдаг билээ. Гурван судас тасархад амьдрал төгсөн. Гурван гол тасархад амьд бүхэн мөхөн. Гэвч эзэн Чингис хаан өөрийн их язгуур бүхний хайрлан хамгаалах энэ тулд хэрлэн онон туулын айс ав газрыг бүхэнд харийнхныг бүү гişгүүлэх хэмээн зарилглан гэрээсэлжээ.
Энхүү дархалсан газрын үр хойч бид дусал дусал түүхийн замлыг хурааж учрыг тайлбал Монгол улс дэлхийн цохилох зүрх нь юм. Үй үйийн хаад энхүү эрхэм гэрээслийг үр хойч бидэндээ өвлүүлэн үлдээж сургаж байсныг түүх гэрчилнэ. Миний Монголын газар шорооноос бурхан байсан ч бүг. Эзэн Чингис хаан их Монголыг нэгтгэж дэлхий дахинд өөрийн үнсэн газар угаасан усаа мэдрүүлэх гэж тэнгэр эцэг өөрөө 9 өрлөгтөгөн бууж ирэн дархалжээ. Энэхүү амин газар бол хан хэнтийн нуруу. Таны зүрх зогсож амьдрал үгүй болохтой адил их дэлхийн зүрхнээс их авсан 3 гол тасархад эргэх холбоо хойч үе гэж үгүй. Бид нэг дэлхийтэй. Бид нар бүгдээр адилхан. Бид бүгд нэг л зүрхтэй. Бид бүгд нэг л амьдрах үйлтэй. Усыг нь нуувал ёсыг нь дагна. Галаар нь сүүлж чамайгаа